Сайн байцгаана уу, үзэгчид, та бүхэнд энэ өдрийн түмэн амар амгалан айлтган мэндчилж байна. TV караоке нэвтрүүлэг нэгэн шинэхэн бөгөөд сонирхон өрсөлдөөнтэй гайхалтай сайхан залуусын дуу хоолой оргилон байх нэгэн нэвтрүүлэг үзэгчид та бүхэндээ төлөвлөж байна. Тийм ээ, энэ танхим дүүрэн нижигнэн байгаа халуун сайхан алгадан шилд уухай хашгиралтын эздийг хамтдаа сонсоцгооё. 1 2 3. Хаана ажлын амжилт бүтээл байна. Тэнд л чухамдаан залуусын дуу хуур оргилон байдаг болохоор өнөөдрийн нэвтрүүлэгт ажлын амжилт дүүрэн түүхт 90 жилийнхаа угтаж байгаа Сэлэнгэ аймгийн Мандал сум үзэгчид бидний нэрлэж таньснаар зүүн хараа хотоос үзэгчид та бүхэнд хүрж байна. Түүхт 90 жилийн халуун мэндийг нийт телевиз үзэгчиддээ зүүн хараа Сэлэнгэ аймгийн Мандал сумаас төрөн гарсан уугуул суугуул нийт иргэддээ Монголын хаан ард түмэнд Сэлэнгэ аймгийн Мандал сум үүсгэн байгуулагдсаны 90 жилийн халуун сайхан он баярын мэндийг дахин дахин өөдөөд нь өргөн дэвшүүлж байна. Өнөөдрийн нэвтрүүлэгт Сэлэнгэ аймгийн Мандал сумд ажид төрж энд үйл ажиллагаа явуулдаг олон арван аж ахуйн нэгж байгууллагууд оролцож байгаа бөгөөд өнөөдрийн нэвтрүүлгийн нэгдүгээр шатны тэмцээний эхний салхийг хагалахаар та бүхний өмнө TV караоке нэвтрүүлэгт 2011 оны нэвтрүүлгээс Монгол бүхийн өргөнд дуулсан 5000 долларын шалгаруулалтаас тэргүүн байр гран при эзэлж 5000 долларын эзэн болсон Дружба хамтлагийнхан мөн дахин өрсөлдөхөөр энэ тайзнаа гарч ирэхэд бэлэн болж байна. Дружба хамтлагийнхан. Дружба хамтлагийнхан хамтлагийн хагалагч Саруул Буян, хамтлагийн гоцол дуучин Лхагвадорж, хамтлагийн гишүүн Баяртулга, хамтлагийн гишүүн Отгонбаатар, хамтлагийн гишүүн Амарсайхан. За, ийм бүрэлдэхүүнтэйгээр Дружба хамтлагийнхан дуулахаас өмнө нийт элгэн садан олондоо энэ сайхан баярын ойн баярын мэндийг өргөн дэвшүүлнэ хэмээгээд өнөөдрийн нэвтрүүлгийг нээнэ хэмээгээд та бүхний өмнө та бүхний хүндэтгэл талархал дүүрэн халуун алгад ажилтны дор Сэлэнгэ аймгийн Мандал сумын засаг дарга ноён Нямдаваа таныг урин залж байна. За, та бүхэндээ энэ өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Мандал сум түүхэд 90 жилийнхээ ойг тэмдэглэх ажлын хүрээнд нутгаа сурталчилж нутгийнхаа энэ нутгийн нэрийг өндөрт өргөж яваа нутгийн уугуул суугуул иргэддээ зориулж энэхүү дуун цэнгүүнийг зохион байгуулж байна. Өнөөдөр энэхүү тэмцээнд оролцож байгаа баг бүрэлдэхүүндээ бүгдэнд нь амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. Ерөөл сайхан орж болтугай. За, одоо харин та бүхнийхээ талархал дүүрэн алгад ажилтны дор нэвтрүүлгийн салхийг хагалж байгаа 2012 оны 5000 долларын эзэн Дружба хамтлагийнхан мөн дахин нэвтрүүлэгт оролцож өрсөлдөхөөр тайзнаа гарч ирсэн Дружба хамтлагийнхан одоо та бүхэнтэй 38 776 дугаартай улаан сарны дуугаар нэвтрүүлгийн салхийг хагалж байна. Алив миний сайхан залуус алгад шилдэн яасан бэ? Амжилт! Зарнаа. Байгалийн цэцгийн сайхныг шийж бусдад өгч байгаагүй тэрхүү цэцгийг. Улбархан чиний гарт бодол сэтгэлийн биелэг тэмдэг болгоод Шасгийг чи улаан сарнай чиний гарт өргөн зогсохдоо миний хайр чиний хайртай учирч мөнхөд гэрлэх од шиг лазнаа. Одоо тэгвэл нэгдүгээр шатны тэмцээний дараагийн хоёр дахь оролцогчид залуу Спирт Балбурам хамтлагийнхныг урин залж байна. Хамтлагийнхныг танилцуулъя. Хамтлагийн ахлагч засварчин Очир-Эрдэнэ. Хамтлагийн гоцол дуучин мэдээлэл технологийн ажилтан Насан Жаргал. Хамтлагийн гишүүн цахилгаанчин Ууганбаатар. Хамтлагийн гишүүн засварчин Эрдэнэбат. Хамтлагийн гишүүн засварын ахлах инженер Ууганбаяр. За, ийм бүрэлдэхүүнтэйгээр одоо залуу Спирт Балбурам хамтлагийнхан та бүхэндээ 38 581 дугаартай Хөхөө гэрлэх төглөө киноны дуу хаана яваа бол доо тэр минь амжилт. Хайртай төрсөн бүсгүй халах нутгийн охиндоо харсан бүтэлгүй толгой би хаа ч би мэдсэнгүй. Хаана байгаа бол доо тэр минь хаана байгаа бол хаана яваа бол доо тэр минь хонгор минь. Газрыг зорьсон замдаа анх танилцсан хонгордоо ажил хийсэн ч бодогдоод амарч унтсан ч үзэгдээд. Хаана байгаа бол доо тэр минь хаана байгаа бол хаана яваа бол доо тэр минь хонгор минь. Одоо тэгвэл нэгдүгээр шатны тэмцээний дараагийн гурав дахь оролцогчид Сэлэнгэ аймгийн Мандал сумын худалдааны салбарын төлөөлөл Арвижих хамтлагийнхныг урин залж байна. Арвижих хамтлагийнхныг та бүхний өмнө танилцуулъя. Хамтлагийн ахлагч Долгорсүрэн, хамтлагийн гоцол дуучин Тэлмэн, хамтлагийн гишүүн Эрдэнэзаяа, хамтлагийн гишүүн Гамболд, хамтлагийн гишүүн Баасанхүү. За. За, ийм бүрэлдэхүүнтэй Арвижих хамтлагийнхан тайзанд гарч ирсэн байна. Энэ шатны тэмцээнд сэтгэлийн жигүүр дуугаар оролцоход бэлэн болсон байна. Амжилт хүсье. Борооны дусал шиг нүдийн вам хурцхан өнгөтэй найгаж байгаа шиг намун зөөлөн аястай. Одны дунд жавхатай онцгой нэгэн аястай. Чиний нэр сэтгэлийн жигүүрээ намуухан улаан цэцэг шиг нүдэнд хурцхан өнгөтэй мандаж байгаа нар шиг маш их гэгээ баястай. Одны дунд жавхатай онцгой. Хивэн жигүүрээ. За, одоо дараагийн хамтлаг Зүүн хараа хүүхдийн хордон Төв номын сангийн хамтарсан Таван өнгө хамтлагийнхныг урин залж байна. Таван өнгө хамтлагийнхан. Хамтлагийн халагч зургийн багш Лхагвасүрэн, хамтлагийн хоцол дуучин Буяндэлгэр, хамтлагийн гишүүн мэдээлэл зүйч Сарантуяа, хамтлагийн гишүүн сэтгэл зүйч Нямгэрэл, хамтлагийн гишүүн шатрын дугуйлангийн багш Энхбаатар. За. Энэ бүрэлдэхүүнтэйгээр таван хүн хамтлагийнхан одоо та бүхний өмнө 38 471 дугаартай Нандин хайр дуугаар өрсөлдөх болно. Амжилт хүсье. Мандал сумын Монголын залуучуудын холбооны тэргүүний сурагч алтан медаль ерөнхий боловсролын 1-р бүрэн дунд сургуулийн багш нарын аялгау хамтлагийнхныг урин залж байна. Хамтлагийн халагч Батдэлгэрийн Нарангэрэл 77 онд төрсөн Хумхын ордных сургалтын менежер ажилтай улсад 15 жил боловсролын байгууллагад 15 дахь жилдээ ажиллаж байна. Боловсрол шинжлэх ухааны яамны хүндэтч уух бичигт хобби зохиолын дуу дуулах амттай хоол хийх. Хамтлагийн гишүүн Алимагийн Алтансувд 78 онд төрсөн Хумхын ордных хөгжмийн багш 5 дахь жилдээ улсад ажиллаж байна. Боловсролын байгууллагад мөн 5 дахь жилдээ Монголын залуучуудын холбооны шилдэг залуу алтан медальт караоке дуулах дуртай радио спортыг сонирхдог 3 дугаар зэрэгтэй. Хамтлагийн гишүүн Гаваагийн Сугдбаяр 73 онд төрсөн Нумын ордных англи хэлний багш 17 дахь жилдээ боловсролын байгууллагад ажиллаж байна. Монгол Улсын засгийн газрын шагнал боловсролын тэргүүний ажилтан цол тэмдэгтэй биеийн тамир спорт цэнгээн бүжгээр хичээллэх дуртай. Хамтлагийн гишүүн Доржийн Төгсбаяр 69 онд төрсөн Матрын ордны хөгжмийн багш 21 жил ажиллаж байна. Боловсролын байгууллагад 6 дахь жилдээ ажиллаж байна. Ардын болон цахилгаан хөгжим тоглох дуртай. Хамтлагийн гишүүн Баянбуугийн Атархүү Жинлүүрийн ордных математикийн багш 80 онд төрсөн улсад 12 жил боловсролын байгууллагад 12 дахь жилдээ ажиллаж байна. Боловсрол шинжлэх ухааны яамны хүндэт жуух бичигт шатар теннис тоглох дуртай. За, ийм бүрэлдэхүүнтэйгээр аялгау хамтлагийнхан. Одоо та бүхний өмнө эх орноо хайрлая залуусаа дуугаар өрсөлдөх болно. Төлөн аймгийн Мандал сумын спортын ордны Олимп хамтлагийнхныг урин залж байна. Хамтлагийн ахилагч галын техник спортын мастер Бүрэвжавын Ганбаяр. Хамтлагийн гоцол дуучин аэробик фитнесийн багш Манзарагчийн Саран Чимэг. Хамтлагийн гишүүн Сумын заан Төмөр тогоогийн Отгонбаатар. Хамтлагийн гишүүн таквондогийн олон улсын хэмжээний мастер Нарбантахын Мөнхтөл. Хамтлагийн гишүүн спорт ордны ажилтан Цэцгээгийн Тунгалаг ус. За, ийм бүрэлдэхүүнтэйгээр одоо Олимп хамтлагийнхан энэ өрсөлдөөнд оролцохоор 38 750 дугаартай. Харанга хамтлагийн дуулснаар та бидний сайн мэдэх Чамдан дуулах дууг дуулахаар сонгож авчирсан байна. Амжилт хүсье. За, Мандал сумын түүхэд 90 жилийн нэрэмжит уралдаан цэнгийн TV караокег үзэхээр ирсэн үзэгчид та бүхэндээ бол нутгийн нийт цон олондоо Мандал сумын спорт холбоодын нийт тамирчид болон Олимп хамтлагийн зүгээс 90 жилийн түүхэд ойн гал халуун баярын мэндийг өргөн дэвшүүлье. Шивнэн шивнэ Шимтэн шимтэн сонсогдоо. Үнэн хайрын Үнэн хайрын сэтгэл догдлоо. Үр цайхыг би мэдсэнгүй. Хайрын сэтгэл чамдаа шүү чамдаа. Хайрт мэн чи итгээрэй. Хайрын сэтгэл чамдаа шүү чамдаа. Хайрт мэн чи итгээрэй. Өнөөдөр энэхүү тайзан дээр өрсөлдөхөөр ирсэн нийт хамтлаг дуучиддаа бүгдд нь амжилт хүсье. Мөн энэ хамтлаг дуучдыг хөгжөөн дэмжихээр үзэхээр ирсэн үзэгчид та бүхэндээ баярлалаа. Даруу Идэг даруу зангаараа хайрыг булаасан чимээ. Энхрийн дөлгөөн Энхрийн дөлгөөн ганцаараа намайг уйран баясаалаа. Хайрын сэтгэл чамдаа шүү чамдаа. Хайрт минь чи итгээрэй. Хайрын сэтгэл чамдаа шүү чамдаа. Хайрт минь чи итгээрэй. Нардаг хорвоо Нардаг хорвоо чамайг би насан туршдаа шаргахсан. Тусашгүй хайраа Дундаршгүй амьдрал хайрын сэтгэл чамдаа шүү чамдаа. Хайрт минь чи итгээрэй. Хайрын сэтгэл чамдаа шүү чамдаа. Хайрт минь чи итгээрэй. Хайрын сэтгэл чамдаа шүү чамдаа. Хайрт минь чи итгээрэй. Хайрын сэтгэл чамдаа шүү чамдаа. Хайрт минь чи итгээрэй. Хайрт минь чи итгээрэй. За, тэгвэл дараагийн оролцогчид Сэлэнгэ аймгийн Мандал суман дахь зүүн хараа мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн хамтлагийг тайзнаа орин залж байна. Хамтлагийн ахилагч уран зохиолын багш Бямбасүрэн, хамтлагийн гоцол дуучин биеийн тамирын багш Одбаяр. Хамтлагийн гишүүн олон нийтийн харилцаа албаны дарга Нармандах. Хамтлагийн гишүүн соёлын ажилтан Гантулга. Хамтлагийн гишүүн нийгмийн ажилтан Наранбаатар. За. Энэ бүрэлдэхүүнтэйгээр манай зүүн хараа мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн хамт олон нийт төрлөх сумынхаа 90 жил сургууль үүсгэн байгуулагдсаныхаа 5 жилийн халуун сайхан баярын мэндийг энд хүрэлцэн ирсэн нийт хөгжөөн дэмжигчдэд өргөн барьж байна. Баярлалаа. За, тэгэхээр тун удахгүй Мандал сумынхаа зүүн хараарын сайхан нэрээр овоглосон мандалчуудад түүхэд 90 жилийнхээ ойг тэмдэглэж байгаа та бүхэнд аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг зүүн хараа мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн хамт олонны зүгээс хүргэж байна. За, мөн энэ удаа бас энэ жил манай сургуулийн 5 жилийн ой бас болж байгаа. Тэгэхээр сургуулийнхаа бүхий л багш оюутнуудаа бас баярын мэндийг хүргэе. Давхар 40 жилийнхээ ойг тэмдэглэж байгаа 3 дугаар сургуулийн бас хамт олондоо баярын мэндийг хүргье. Та бүхэндээ амжилт хүсье. 37 101 дугаартай хавар болж хонгор минь дуугаар өрсөлдөх болно. Амжилт хүсье. Сайхан жигнэрээ ургамлын дээжис дэлгэрээ Улаанбаатар минь уняртаад өрн болж хонгор минь өрн болж хонгор минь өрн болж хонгор минь. Гэрэлтэй өдөр надагаад дуушуу жиргээд эмгэнгээд мэн гадаанардаад тугаан болж хонгор минь Тулаан болж хонгор минь тулаан болж хонгор минь. Зүүн хараа мэсүүтийн хамт олондоо баярлалаа. Одоо тэгвэл дараагийн шижигнэсэн залуус Сэлэнгэ аймгийн Мандал сумын цэрэгжсэн байгууллагуудын хамтарсан Соёмбот шонхрууд хамтлагийнхныг урин залъя. Хамтлагийн ахлагч онцгой байдлын ахлах ахлагч Баттулга. Хамтлагийн гоцол дуучин цагдаагийн ахлагч Бат-Холбоо. Хамтлагийн гишүүн онцгой байдлын дэд ахлагч Дашдаваа. Хамтлагийн гишүүн цагдаагийн ахлах ахлагч Мөнх-Эрдэнэ. Хамтлагийн гишүүн шүүхэн шийдвэр гүйцэтгэх албаны ахлах ахлагч Отгон. За. Энэ бүрэлдэхүүнтэйгээр одоо Соёмбот шонхрууд хамтлагийн Миний ардын сэтгэл цагаан дуугаар өрсөлдөх болно. Миний ардын сэтгэл цагаан мишэх царай итгэл дүүрэн мөнх тэнгэрийн өнгөн цэнхэр мөрөн голын усан тэнгэг. Мөнх тэнгэрийн өнгөн цэнхэр мөрөн голын усан цэнгэг. Миний ардын зан шолоо мэдэн зодгоо ёсон ариун талын салхины үзүүрэн золоо тан мангэрийн үнэр анхилаа талын салхины үзүүрэн золоо тан мангэрийн үнэр анхилаа. За, одоо нэгдүгээр шатны тэмцээний сүүлчийн 4 9 дэх оролцогч Сэлэнгэ аймгийн Мандал сумын Тарин сургууль цэцэрлэгийн цогцолборын СЦЦ хамтлагийнхныг урин залъя. Хамтлагийн ахлагч багш Батзориг, хамтлагийн гоцол дуучин багш Болортуяа. Хамтлагийн гишүүн багш Уран Чимэг, хамтлагийн гишүүн багш Ганхуяг, хамтлагийн гишүүн багш Мөнхсаруул. Энэ бүрэлдэхүүнтэйгээр 38 467 дугаартай Эх орноо хайрлая залуусаа хэмээх сайхан дуугаар өрсөлдөхөд бэлэн болсон байна. Амжилт хүсье. Гэрэл хүслээр эрдмийн өргөө нэгэн сууж эрен зуунаар сэтгэсэн шиг дуутай залуу нас тэгээ хайр гэрэл хүслээр эрдмийн өргөө нэгэн сууж эрен зуунаар сэтгэсэн шиг дуутай залуу нас. Баяртай жаргалтай залуу насны үндэс бүхээ толгой сэтгэл зүрхээрээ бүхнийг найзуудаа. Өнөөдрийн Сэлэнгэ аймгийн Мандал сум үндэс жүжигчний төвд 90 жилийн зориулан явуулж байгаа ТV караоке нэвтрүүлгийн шүүгчээр Сэлэнгэ аймгийн Мандал сум зүүн хараан хотноо хүрэлцэн ирсэн нэвтрүүлгийн байнгын шүүгч, Монголын радиогийн хөгжмийн тоймч, хөгжим судлаач, Монгол улсын соёлын гавьяат зүтгэлтэн хатагтай Чойжамцын Буянхишиг хүрэлцэн ирсэн байна. Нэвтрүүлгийн шүүгчээр үндэсний дуу бүжгийн Түмэн их чуулганы гоцол дуучин, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан, нэвтрүүлгийн байнгын шүүгч Цэрэндоржийн Дашцэрэн дуучин хүрэлцэн ирсэн байна. Ингээд шүүгчдэд микрофоныг шилжүүлж байна. Ер нь багаараа дуулахдаа бол сайхан дуулахын тулд зөв зэрэг эхлэх, зэрэг дуусах, хоолойныхоо ансамбл дуугаралтыг жигдрүүлэх гээд их зүйлийг анхаарах хэрэгтэй байдаг. Бид нар сая 9 багийг сонслоо. Энэ 9 багийн багаараа дуулах дуу, одоо гослол дуулах дуу бол манай шүүгчид ярьдаг. Энэ бол та бүхний өмнө нь бэлтгэсэн гэрийн даалгавар байдаг. Тийм учраас бид одоо 9 багийнхаа гослол дуучдыг хэр зэрэг бэлтгэж вэ гэдгийг бүгдийг сонсъё. Тэгээд дараагаас нь одоо сугалаагаар сугалаад багууд ингээд хасагдаад явна. Дөрвөн шатны үнэлгээгээр нийлбэр дүнгээр шилдэг багууд тодорхойлно. Ингээд та амжилт хүсье. Эрхэм үзэгчдээ Сэлэнгэ аймгийн Мандал сум үүсгэн байгуулагдсаны төвд 90 жилийн зориулан явуулж байгаа ТV караоке нэвтрүүлэг Сэлэнгэ аймгийн Мандал сумаас үзэгч та бүхэндээ хүрж байгаа бөгөөд тун удахгүй Сэлэнгэ аймгийн Мандал сумын төвд 90 жилийн ойд нутгийн уугуул суугуул энэ нутагтай холбоотой хэн болгоны алтан нутагтаа урин залж байгаа бөгөөд үүд хаалга үргэлжид нээлттэй байх болно. Эрхэм сайхан хайрхнууд нь догдлон догдлон уул ус нутагцан олноороо догдлон догдлон та болгоныгоо хүлээн хүлээн байгаа гэдэг баяртай сайхан урилга мэндчилгээг цэнгэр дэлгэцээр дамжуулан үзэгч олондоо хүргэж байгаадаа таатай байна. Мандан Бадрахын нягууртай Мандал сум урагшаа! Энэ шатны тэмцээний эхний оролцогчид Дружба хамтлагийн гоцол дуучин Лхагвадорж таныг тайзнаа урьж байна. Лхагвадорж дуучин одоо энэ шатны тэмцээний салхийг хагалж 38 332 дугаартай сэтгэл даллах нутаг дуугаар тэмцээнийг эхлүүлж байна. Санах юм. Амгалан хөдөө минь. Лавгдорж дуучин баярлалаа. За, одоо тэгвэл дараагийн гоцол дуучин Монгол Улсын хүнсний манлай тэргүүлэх үйлдвэр Спирт бал барим компани Залуу Спирт бал барим хамтлагийн гоцол дуучин Насан Жаргал. Насан Жаргал дуучин энэ шатны тэмцээнд 59 747 дугаартай Дорнын бүсгүй дуугаар өрсөлдөхөд бэлэн болсон байна. Амжилт. Долоон бурхан тодорхой түшин шаргадаг. Дорнын бүсгүй намайг хүлээн суугаад ихээр алтан цэцгүүд нь шилбэн дээрээ найгадаад ижилгүй оёхон дуугаа надад л зориулж дуулаад. Тэргэл саран амтат дарас зүүдний солонготой тэнгэрийн доор ерөөлөөр учирсан ариухан бүсгүй мэн мөрний урсгал мөнгөн шүүдэр хайрын үлгэртэй мөнхийн залуу насны учраа дорнын бүсгүй мэн. Сэлэнгэ аймгийн Мандал сумын уралдааны салбарын төлөөлөл Аривжих хамтлагийн гоцол дуучин Тэлмэн. Энэ шатны тэмцээнд 59 609 дугаартай залуу нас дууг дуулахаар сонгож авчирсан байна. Сагалдай дүүд үргэлжлээд налайж л байдагсан. Санаанаас гарахгүй инээгээд дуулж л суудагсан. Чи минь унаг татах цагийг нь хүлээж яардагсан. Урд голын хар хүүгээс битүүхэн хармалдагсан. Ай миний залуу нас ардын дуутай хамт явсан юм. Арван хэдтэй залуучууд ариггүйгээ дуулж явдагсан. Намрын сэрүүн цунайгаад найрлж л байдагсан. Наашаа харахдаа ичингүйрч сандарч суудагсан. Чи минь усанд явах замыг нь тосон уулздагсан. Учирлын хонгорыг чамайгаан уйранхан хайрладагсан. Ай миний залуу нас ардын дуутай хамт явсан юм. Арван хэдтэй залуучууд ариггүйгээ дуулж явдагсан. За, гоцол дуучдын шатны тэмцээний дараагийн оролцогчид. Зүүн хараа хүүхдийн хордон Төв номын сангийн таван он хамтлагийн гоцол дуучин Буян Дэлгэр. Буян Дэлгэр дуучин одоо та бүхний өмнө 38 294 дугаартай Торгон хөлийн зүг дуулахаар гарч ирсэн байна. Амжилт. Таны төлөө юуны тул таны төлөө цэргээр чүү Бүхэгтэй ногоо машинтайгаа бүрэн хийвчээр хачнэвэ Дархан орныг мэн хамгаалан босч гаяар олныг мэн өмгөөлөн зогсож ататайсныг өвтгөлөн нархаар ан зөвлөлтийн арим ирж байна. Зүсрэг сум тэсрэг хүмүүийг зоригтой сөрсөн дайчин эрчүүд Алтан хийдийн сум газрын амиараа нүхснийг бид мартаагүй. Монгол ороос мөр зэрэгцээд морин атаад шууран ороход. Муцгэрсэн улармасны алхын гол мартаагүй. Ерөнхий боловсролын 1-р бүрэн дунд сургуулийн аялгау хамтлагийн гоцол дуучин Алтан Сувд 38 тэг тэг 3 дугаартай Дурсамж дууг дуулахаар сонгож авчирсан байна. Амжилт хүсье. Баярлалаа. Дараагийн гоцол дуучин Сэлэнгэ аймгийн Мандал сумын спорт ордны Олимп хамтлагийн гоцол дуучин Банзрагчийн Саранчимэг таныг урьж байна. 38 919 дугаартай Аниргүй итгэл дууг дуулахаар сонгож авчирсан байна. Амжилт хүсье. Одоо хоёр дуучин одоо та бүхэндээ 38 334 дугаартай хайр татсан бүсгүй дуугаар оролцох болно. Амжилт хүсье. Тарин сургууль цэцэрлэгийн зохицуулбарын SCC хамтлагийн гоцол дуучин Болор Туяа таныг урьж байна. Эхийн хайраар чамайг ургуулсан юм. Энхээр хин дэлбэгч талан эхийн хайраар чамайг ургуулсан юм. Хаврын үдээш залуус учрахдаа хайрын болзоо чамайг өргөн хөө сайхан үнэрт чи сэтгэл баясан саруул орчлонд жаргаж явгаа. Энхээр хин дэлбэгчин таланхаа эхийн хайраар чамайг ургуулсан ём. Энхээр хин дэлбэгч таланхаа эхийн хайраар чамайг ургуулсан ём. Сэтгэл аймгийн Мандал сумын өмчлөгчний 90 төвд 90 жилийн зориулан явуулж байгаа ТV караоке нэвтрүүлгийн эхний хоёр шатны тэмцээний нийлбэр дүнгээр дараагийн шатны тэмцээнд чухамдаан ямар ямар багууд тонон үлдсэн юм болоо? Энэхүү эргэлзээ, энэхүү сэтгэл догдлуулсан шийдвэрийг танилцуулна уу гэж шүүгчдээс хүсэж байна. За ингээд хоёр шатны нийлбэр дүнгээр үлдсэн баг Дөрүүжба, Залуу Спирт Балбурам, Аялгуу, Олимп мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн баг, Соёмбот шонхрууд гэсэн 6 багийг үлдээсэн байна. Зүүн хараа мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төв тий. Зүүн хараа хамтлагийн ахлагч Бямбасүрэн энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 38 288, дуулагдах дууны нэр Миний ээж Тэмээчин. Амжилт. За Дружба хамтлаг, Дружба хамтлагийн ахлагч. За Саруул ахлагч. Энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 38. 94. Дуулагдах дууны нэр Ижийн минь цай. За, энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 38 172. Дуулагдах дууны нэр Хожима. Арваг цэнгийн артай дурдан арын хормогийн даран шүргэнэ арван хэд тэгнэн гэлгээр зэшний магийг баран дүрвэ. 20 хэнгийн хортой дурдан хойд хормогийн даран шүргэнэ 20 хэд гинэн гэлгээр цэжний махыг баран дүрвэ. Энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 38 520. Дуулагдах дууны нэр Миний аз жаргалын дуу. Амжилт хүсье. Баттулга 38 423. Дуулагдах дууны нэр Хоргодон холддог ижий эмээ. Өрөөсөө харамлаж хадгалсан хүрэл хонхтой бойтгоны чимээ чагнан гэгэлсэн өдний чихний үнрээ өврөө нэмгэлж дэвтээсэ өрөөдөн гэлгүй бүгдийг ивэлэн хайрладаг эмээ би. Эрийн цэнд хүрлээж таныхаа дэргэд нялхаараа гэрийнхээ хоймор заларлаа таныхаа томоогүй. Мандал сумын спорт ордон Олимп хамтлагийн ахлагч Ганбаяр. Энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 38 тэг тэг тэг. Дуулагдах дууны нэр Дайсны цэргүүдээ сонсоцгоо киноны дуу. Гурван шатны нийлбэр дүнгээр нэгдүгээр сургуулийн Аялгуу, Дөрвөжбаа, Соёмбот Шонхорууд гэсэн гурван баг үлдэж байна. Цэцэрлэг аймгийн Мандал сумын жүжигчний түүхэд 90 жилийн зориулан явуулж байгаа TV караоке нэвтрүүлгийн төгсгөлийн шийдвэрлэх шатны тэмцээн энэхүү эхэлж байна. Шүүгчдийн таалан болгосноор гурван шатны онооны нийлбэр дүнгээр ялагчийн төлөө өрсөлдөхөөр тунамглагдсан нэгдүгээр 10 жилийн бүрэн дунд сургуулийн Аялгуу хамтлагийнхан энэ шатны тэмцээнд хамтлагаараа дуулагдах дууны дугаар 38 230, дуулагдах дууны нэр Ухаарч амжаагүй бүхний чинь төлөө. Амжилт! Ухаарч амжаагүй бүхний чинь төлөө. Ухаангүй дурласан хайрынхаа төлөө. Өөрийгөө зэмлээ чамайгаа уучлаад өчүүхэн төдий сэтгэлд чинь хүрсэнгүй юу? Өчүүхэн зүрхийг уяж сэтгэл зовлоо. Өөрийгөө мартаж чадсан хайр. Өнгөцхөн төдий хайранд чинь хурцсан зүрхийн хүрмээ сэтгэл минь хөрсөнгүй дээ. Дуурайсан сэтгэл минь хавцал үзүүлж явсан. Дэргэд чинь хэн чамайг хүсэж байсныг мартав. Даан чинь омголон явснаа ухааны цаг дахин намайг дурсаж харсаад яах. Дөрвөлжин хамтлагийнхан энэ шатны тэмцээнд ялагчийн төлөө өрсөлдөхөөр сугалсан дууны дугаар 38 тэг 45, дуулагдах дууны нэр Тийм биз дээ. Нүдэн хөөрхөн биед гоё хайлахын сайхан охин байхад нардаг Монголын бандер би хайрын охидоор яах юм бэ? Нүдгээр бол сүнс сайтай ээжийн охидыг гэр бүл чадах хараад хараад харашгүй аавын хүүнийг унгаж чадах хоёрдугаар сууны охид хөвгөө чи би хэзээ мороо тийм биз дээ. Oh yeah тиймгүй яах вэ? Yeah yeah тийм биз дээ охидуудаа тийм биз дээ хүүгүүдээ тийм биз дээ охидуудаа тийм биз дээ хүүгүүдээ. Соёмбот Шонхорууд хамтлаг энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 38 183, дуулагдах дууны нэр Нутгийн чулуу. Жаахан чулуу айц яруу нутгийн минь чулуу нарны гэрээс ойсон сувад юм нанра борооны ширсэн тусaan ём нарны гэрээс ойсон сувад юм намра борооны ширсэн тусaan ём. Энэхүү Соёмбот Шонхорууд хамтлагийнхан нутгийн чулуу дууг дуулснаар өнөөдрийн ТV караоке нэвтрүүлгийг энэхүү өндөрлж байна. Манай Мандал сумын ийм л хөдөлмөрч, ийм л бүтээлч, ийм л авьяаслаг залуус оролцсон нэвтрүүлэг энэ хүрээд жаргах болж байна. Одоо харин тайзнаа. Нэвтрүүлгийн шийдвэрлэх шатны тэмцээнд оролцсон гурван хамтлагийг гурвууланг нь бүрэн бүрэлдэхүүнээрээ тайзнаа морилон саатлан гэж урьж байна. Тайзнаа. За хөдөлцөөх үү манайхаа? Хаашаа явах вэ? Наран дулгаа. Хаашаа явах вэ? Наран дулгаа. Аа. Наран дулгаа. Наран булгаа. Наран булаг гэнэ. Нас насны дурсамж. Наран бүлэг. Таны хүүхэд гэрээсээ гараад сургууль руугаа ороход, үдийн цайгаа уухад, хичээлээ тарахад, ямар нэгэн аюул өртөхөд таг үргэлж хажууд нь байх болно. Танай гэр бүлийн амар амгалан байдалд бид туслана. Safe Kids Mongolia. Цаг хугацаа орон зайн эсвэл хамаарах таны хүүхдийн үнэнч хамгаалагч таг. Та түүнд итгэж болно. Та бол зорилготой хүн. Та өдөр бүр хичээнгүй ажилладаг. Та бие даасан, бүтээгч, шинийг санаачлагч, хөдөлмөрч. Хэн нэгэн таны ажлыг хийж болох л байсан. Гэхдээ энэ ажлыг жижиг дунд үйлдвэрлэгч та л хийдэг. Та бол Монгол улсын эдийн засгийн тулга багана. Хэрэв хэн нэгэн хөнгөлөлт, дэмжлэг авах хэрэгтэй бол тэр хүн нь та. Бид жижиг дунд үйлдвэрлэл, бизнесийг дэмжиж тууштай хамтран ажиллана. Капитал Банк. Dozen Stars компани Солонгосын засгийн газрын албан ёсны зөвшөөрөлтэй мэргэжлийн эмнэлэг зуучлалын байгууллага юм. Анх 2011 онд байгуулагдсанаас хойш гоо сайхны мэс засал, төрөл бүрийн хавдар, зүрх судасны өвчин, тархи, элэг, үе мөч зэрэг хүнд өвчнүүдийг эмчлүүлэхэд амжилттай зуучилсаар ирсэн билээ. Мөн бяцхан үртэй болохыг хүсэж байгаа хүмүүст зориулж өргөөдлийн оношилгоо эмчилгээний дотно зөвлөгөөг бид танд өгөх болно. Бидэнд хандсанаар Солонгосын визний бэрхшээл гарахгүй гэдгийг танд дуулгаж байгаад ам баяртай байна. Эрүүлийг хүсвэл эмнэлгийг хүс Dozen Stars. Утас 98 30 68 15 75 75 70 12 75 75 70 13. Насан багын найз нөхдийн нандин дурсамжийг Наран булгаас. Нандин дурсамж Наран булгаас. Таны хүүхэд гэрээсээ гараад сургууль руугаа ороход, үдийн цайгаа уухад, хичээлээ тарахад, ямар нэгэн аюул өртөхөд таг үргэлж хажууд нь байх болно. Танай гэр бүлийн амар амгалан байдалд бид туслана. Safe Kids Mongolia. Цаг хугацаа орон зайн эсвэл хамаарах таны хүүхдийн үнэнч хамгаалагч таг. Та түүнд итгэж болно. Өнөөдрийн тэмцээнд их өндөр оноогоор тасархай түрүүлсэн баг гэж хэлэх юм бол туршлагатай урдын маань одоо 5000 долларын эзэн Дружба багийнхан байлаа. Баяр хүргэе. Тэгэхдээ та бүхэн анхаарч байгаа. Тэгэхдээ Тасран битэр жаахан энэ нэвтрүүлгийн дүрмийг зөрчөөд ахлагч нар нь бүгдээрээ зөв сайхан дууллаа. Багаараа зөв бүгдээрээ сайхан зөв дууллаа. Ингээд бага шиг онооны зөрүүтэйгээр Соёмбот шонхрууд аялгау багийнхныгаа супер шоунд орох эрхийг бас олгож гурван багаагаа урьж байна. Баяр хүргэе. Тийм ээ, эрхэм үзэгчид ээ, энэхүү залуусын дуу хуур оргилон халиган цалгин байсан. Түүхэд 90 жилийнхээ ойгоор тэр л сайхан гэгээн тунгалаг мэнд эгшиг аялгуун минь энх мэндийн цэнхэр хадгаан өргөн барьсан нэвтрүүлэг маань энэ хүрээ жаргаж байна. Тун удахгүй 2014 оны 6 дугаар сард Монгол бүхийн өргөөнд эдгээр хиймэрлэг залуус очиж газар газрын шилдгүүдтэй 5000 долларын төлөө өрсөлдөх болно. Түүхэд 90 жилийн ойд ажлын өндөр ардин байгаа Мандал сумынхан энэхүү эгшиг аялгуугаар энэ хүрээд та бүхэндээ гайхалтай гэгээн тунгалаг сайхан мэндийг өргөн дэвшүүллээ. Мэндийг хамт дан хүргэлцсэн Сэлэнгэ аймгийн Мандал сумын уулын хөтлөгч Алтангэрэл байлаа. Баярлалаа.